Вау! За, сайн байцгаана уу, найзуудаа. За, Аз сур номын хөтөлбөр 7 хоног болгон та бүхэндээ үлгэрийг уншиж өгдөг. Өнөөдрийн унших үлгэр Гриммийн шилдэг үлгэрүүд гэдэг үлгэр байна. За, манай хүүхдүүд ер нь үлгэрээ сонсоод ойлгож байгаа үстэй. За, үлгэрээс сурах юм их бий, үлгэрээс мэдэх юм их бий. За, ингээд эхний үлгэр. За, шууд ингээл хуудсыг нь таагаад л шууд та нарт уншиж өгье. Вау. Вау. Оо, солиотой. Оо, гайхалтай. <laughs> За. За, энэ үлгэрийг ер нь уншиж өгье. За, эхлэл нь хаана байгаа юм бэ? Эхлэл нь хаана байгаа юм бэ? За. Нэр нь хаана байгаа юм бэ? Аа. Бремен хотын хөгжимчид гэдэг ном байна шүү. Эртээ урдын цагт Термийн чулуунд хөллүүлэн ажилладаг нэгэн илжиг байжээ. Харгис догшин дээрэмчин эзэндээ өчнөөн олон жил зүтгэж хамаг чадлаа зориулдаг байлаа гэнэ. Гэсэн ч нэг л өдөр түүний хамаг тэнхээ нь харж урдынх шигээ бэр чадaltaй ажиллах аргагүй болжээ. Эзэн түүнийг аль чадхаараа хурдхан зарж үүрэх тухай ч бодох боллоо. Харин илжиг өөрөө аз заяа нь нүүр буруулж аясын салхи өөр тийш үлээхийг зөн совингоороо мэдэрч эхлэв. Олон жил амьдарч дасаж идээссэн газраасаа холдон явах эрхтэй мэт санагдлаа. Ерөөс Бремен хэмээх хуучны хот руу явбал хөгжимчний ажил олдох юм юу магад гэж шийдэв. Тэгээд удаж хүлээсэнгүй шуудхан замдаа гарчээ. Илжиг хэсэг явж байтал замын хажууд хэвтэж буй нэг нохойтой таарав гэнэ. Өнөө нохой нь ихээ хол замыг туулсан байртай хилээ байдгаараа унжуулжээ. Тогтож хайрал, найз минь, чи минь яахаараа ингэтэл амьсгаадаж орхив вэ хэмээн илжиг түүнээс асуулаа. Нохой түүнд учраа хэлжээ. Өө, эрхэм илжиг минь, би одоо өтөлж доройтжээ. Өдөр ирэх тусам улам их ядарч алс замд ч олигтой ангийн мөр хийж дийлэхээ болилоо. Тэгээд эзэн минь намайг хөнөөхөөр зэхэж байгааг олж мэдээд хамаг чадлаараа зугтсан минь энэ. Гэвч одоо би хаа хүрч яаж амь зуух билээ? Яах ёстойг би чамд хэлж өгье. Найз минь, би Бремен хот руу хүрч хөгжимчин болохоор явж байна. Надтай хамт явж хөгжим тогловол яасан юм бэ? Би лимб тоглож харин чи бөмбөр цохиод байж чадна даа хэмээн илжиг түүнд санал болгов. Нохой ч дуртайяа зөвшөөрч цаашдаа хамтдаа явцгаажээ. Хоёр найз цааш яваад замын хажууд хамаг үс нь шалав нь орсон гунигтай нэгэн муур сууж байхыг харлаа. Хөгшин найз минь, чамд юу тохиолдов вэ хэмээн илжиг түүнээс асуув. Муур түүнд хамаг зовлонгоо тоочж гэнэ. Толгойгүй болох аюулд орсон амьтан яаж ч баярлаад суух билээ дээ. Би одоо өтөлж хөгширчээ. Хулган зурамтай хөөцөлдөж явснаас пийшингийн доор хүржигнэж хэвтсэн нь дээр санагдана. Эцэгтэй минь намайг дэмий тэжээхээс дургуйцан голын усанд живүүлэх гэж оролдов. Азаар би амь голтой үлдлээ дээ. Харин цаашдаа яаж чуухан амьдрахаа мэдэхгүй юм аа. Илжиг ч түүнийг урьж алив бидэнтэй яв. Бремен хотод хөгжимчин болцгооё. Гудамжинд хэрхэн дуулж хуурдан зогсохыг чи сурна даа гэлээ. Муур ч түүнийг сайхан санаа гэж бодсон тул хамтдаа тэд замд гарлаа. Гурван аянчин тариан захаар явж малын хашааны дэргэдүүр өнгөртөл нэгэн азарган тахиа хамаг чадлаараа хашгирч байхтай таарчээ. Чи чинь яагаад ингэж хэнгэрэг хагартал ойрлоод байна вэ хэмээн илжиг учрыг асуув. Ням гаригийн үдэш манайд зочид ирэхээр болсон юм. Харин эзэгтэй минь намайг төхөөрч шөл хий хэмээн тогоочдоо хэлэхийг би сонслоо. Өнөө үдэш тогооч хүзүүг минь хуга мушгина. Тиймээс л би чамайг чадлаараа донгодож сууна. Тиймээс л би хамаг чадлаараа донгодож сууна даа. Чи бидэнтэй хамт явсан дээр юм байна. Бид Бремен хот руу хөгжим дуулахаар явж байна. Чи ийм хүчирхэг хоолойтой юм чинь хамтдаа бид их сайхан хоршил болж чадах биз ээ хэмээн илжиг мөн л урьлаа. Азарган тахиа ч зөвшөөрч дөрвүүл хамтдаа замд гарчээ. Бремен хот үнэндээ ганц өдөр яваад хүрчихээргүй хол зайтай юмсанжээ. Тиймээс дөрвөн найз ойд хоног төөрүүлэхээр шийдэв. Илжиг нохой хоёр модны ёроолд хэвтэж муур модны мөчир рүү авираад харин азарган тахиа хамгийн аюулгүй тавтайг бодож модны орой дээр гарлаа. Тахиа сурсан зангаараа унтахаас өмнө эргэн тойрноо хараачлан нэг шалгахад тэднээс холгүйхэн нэг гэрэл гарахыг үзжээ. Тэнд нэг байшин байгаа бололтой гэж санаанд найзууддаа гэж санаад. Найзууддаа энэ тухай хэлэв. Илжиг нөхддөө. Бид ер нь тийшээ очсон дээр бололтой. Харанхуй ойд даарч хэвтсэнээс хамаагүй тохитой байж таарна гэлээ. Нохой ч бас хэмлэх хэдэн яс олдож юу магад гэж санаад бүгдээрээ тийш явахаар шийджээ. Дөрвөн найз гэрэл гарсан зүгт явсаар нэгэн байшингийн гадаа ирэв. Гэтэл тэр байшин нь үнэндээ найрлан наадаж буй дээрэмчдийн үүр байж таарлаа. Бусдаасаа өндөр биетэй болохоор илжиг түрүүлж цонхоор нь харж гэнэ. За чи юу харж байна даа хэмээн нохой түүнээс асуув. Ширээ дүүрэн амтад дарс хоол зууш байна гэнэ. Ширээний ард баахан дээрэмчид суугаад идэж ууж найрлаж байна. Илжигний хэлэхийг сонсоод азарган тахиа бүгдээрээ бас ингэж найрлахсан гэв. Тийм шүү. Тэдэн шиг тухтай суухсан хэмээн илжиг зөвшөөрөв. Найзууд энэ дээрэмчдийг байшингаас хэрхэн хөөж гаргах тухай нэлээн удаан хэлэлцжээ. Тэгээд эцэст нь нэг мэргэн санаа олов. Илжиг урд хоёр хөлөө цонхны гадна тавцан дээр тавьж нохой илжигний нуруун дээр зогсоод муур бас нохойны нуруун дээр гарч азарган тахиа муурын толгой дээр гарч суулаа. Ингээд бүгд бэлэн болмогц хоршил дуугаа зэрэг эхлүүлжээ. Илжиг хоолой мэдэн орилж нохой хуцан муур мяавалж азарган тахиа донгодлоо. Дараа нь тэд хамаг шилийг нь хагалаад цонхоор дайран оржээ. Юу гэхийг тэмдэггүй аймшигтай чимээнд дээрэмчид цочин харайлаа. Дээрэмчид ямар нэгэн догшин араатан буга чөтгөр дайрав уу хэмээн санасан тул ойн гүнрүү ухаан зуггүй зугтаанд айджээ. Тэднийг амжилттай хөөж гаргаад дөрвөн найз ч амтат хоол исгэсэн дарсаар дүүрэн нарийн ширээний ард тавтай гэгчин тухалж авлаа. Бүтэн сар юм идээгүй аятай хамаг байдгаараа ховдогнон идэв. Таваг бүрээс амтархан идэж лонх бүрийг хөнтөрч үзээд хөөрөн шуугиж дуу хуур боллоо. Дээрэмчдийг хэрхэн хөөж гаргаснаа ярилцан элгээ хөштөл инээлдэв гэнэ. Тавгууд хоосорч лонхнууд хөглөрөхөд л мань аянчид сая нэг унтахаар өндийцгөөлөө. Гэрлээ унтраагаад амьтад нэг бүр өөрсдийн дасаж дассан газар хэвтрээ олцгоожээ. Илжиг саравчны доор хуурай газар олж нохой цонхны доор цагиргалан хэвтэв. Муур халуун зуухны урд дугуй хивсэн дээр тавтай зүүрмэглэж азарган тахиа адарын хөндлөвч дээр тухалж авчигдээ. Бүгд л урт замыг туулсан болохоор тэр дороо л нам унтцгаалаа. Шөнө дунд болж байшингийн хамаг гэрэл унтраад бүх зүйл нам гүм болохыг хүлээсэн дээрэмчид тэднээс холгүй гэтэн ирлээ. Дээрэмчдийн ахлагч өөрсдийгөө ер нь ямар ч шалтгаангүй байшингаас яаран гарсан шиг санагдаад нөхдийнхөө нэгийг байшин дотор юу байгааг тагнуулахаар явуулав. Өнөө дээрэмчид байшинд орж ирэхэд бүх юм нам гүм байлаа. Тэгээд дэнлүү асаах гэж оролдохдоо муурын гэрэлтсэн нүдийг цогшиж буй нүүрс хэмээн андуураад хатгаж орхижээ. Муур дээрэмч рүү үсрэн наалдаж нүүр нүдгүй маажил самарлаа. Айсандаа өнөөхөр угсхийн зугтах гэтэл нохой замд нь таарч хөлөөс нь зуугаад авчээ. Улам ч их цочиж сандарсан дээрэмчин саравч руу харайлгалаа. Харин тэнд байсан илжиг мулгуй дээрэмчин савж унтал хойд хоёр хөлөөрөө хөшиглөж гэнэ. Их дуу чимээгээр сэрсэн азарган тахиа дээврийн хөндлөвчөөс хамаг чадлаараа кукареку хэмээн донгодож гарчээ. Арайхийн тэндээс амь мэнд мултарсан дээрэмчин нөхөд дээрээ ирээд ээ тэнгэр минь, энэ байшин бөөн чөтгөр шулмсаар дүүрсэн байна. Дотор байгаа шулам нь нүүрэн дээр минь амьсгалж аймшигт савраараа урж маажлаа. Харин үүдэнд байсан нэг чөтгөр хутгаар хөлийг минь хатгаж алхаа шахав. Саравчны хажууханд ирэхэд нэг хий үзэгдэл модон мунаараа дэлслээ. Тэгтэл дээвэр дээр суусан эрлэгийн элч наад луйварчнаа энд авчир хэмээн их дуугаар тушааж байдаг шүү. Тэгээд л энэ аймшигт газраас чадлын хэрээр зугтаж амь гарлаа хэмээн ярьж гэнэ. Энэ цагаас хойш дээрэмчид өнөөх байшин руу огт зүглээгүй гэдэг. Харин Бремен хотын хөгжимчин дөрвөл тэндээ ая тухтай амьдарч болох юм байна хэмээн шийджээ. Ил түүхийг ярьж өгсөн эрхэм хүн одоо ч энх тунх хэвээрээ гэнэлээ. Төгс өвөө. За ямар ч байсан миний бодлоор ядарсан нь задарсныгаа хөөгөө явуулчлаа тийм ээ. За ингээд үлгэрийн түрээ төгсөж байна хүмүүс ээ. Хамтдаа байсан та нартаа баярлалаа. Энэ ном бол Аз сур номын дэлгүүр болон бүх цэг мн-ээр та нар хүргүүлээд авах боломжтой шүү. За үлгэр нь таалагдсан уу? Хамт байсан хүмүүстээ баярлалаа. Баяртай.